За, Сүхбаатар аймгийн Шилийн богд талын агуй нутгаар явж байна. За, ийшээ бол Цуталгаан уул байгаа гэж. За, энэ ингээд яг тал газар ингээд үргэлжилж байгаа. Тэгш тал газар. Төв тэгш. За, яг тэгээд энэ тал газрын яг дунд шууд ийм юу байх. Газрын анд цав дотор ийм агуй үүссэн байдалтай. Тэгээ энэ ийм юу хийгээд сүүлд ингэж тохижуулсан байна л даа. Шат хийгээд. Тэгээд энэ агуй цаашаа нэг 200 м газар үргэлжлээд өөр газараар гарч ирдэг гэж ярьдаг. Тэгээ одоо бол яг зарим хэсэг нь бөглөрөөд нураад бөглөрсөн учраас одоо бол нэг 20 30 м орчим л харагддаг. Тэгээд одоо сайн эрчүүд энэ дотор одоо алт эрдэнэс одоо нуугдах тий мэтчлэн маш олон зүйлүүдийг хийдэг байсан гэж байгаа. Тэгээд бас чоно хүртэл үүрэлдэх. Тэгээ одоо ингэ ороод харахад бол яг тийм мөсцсөн байдалтай. Тэгж харагддаг. Тэгээ энэ бол байгалийн маш сонирхолтой ийм тогтцтой газар байгаа. Сүхбаатар аймгийн нутагт байрладаг.